Байна даа. Өө. За тэгээ хусгуура. Тэгье, Ламбаг дуудчихъя. Баятай. Ламбатай согсгош лайтай штэ. За за. Ламбаг дууднаггүй чи өөрөө мэд. Чамд мөнгө байгаа мó? Чи одоо дэрэй. Хаанаас вэ? Ээжээсээ авчаа штэ. Ээж өгөхгүй штэ. Бэнтэй энд Фернандо. Аа? Фернандо 64 болчихсон уу? Фернандо. Ээж л та Беверли. Аа, буруу харчихжээ. Өө. Баяртай. За, мартацай. Баячин энд хүлээж бай. Ганцаарай. Ээж, гэрт хүн байна уу? Хурлаа чай, хачиг хаалаа штэ. За. За байж яах вэ? За орой буцаагаад өгчих юм чи хулгай биш шүү дээ. Мөнгө авсныг мэдвэл арьсаа уулуулах байх даа. Яа, яг авах шахлаа шүү. Алив алив мөнгө. Өө, доош дарсан бол авлаа штэ. Алив өгч бай. Өө, мөнгө дуусчлаа. Би ааваас мөнгө асуугаад ирье дөө. Аав, ганц зоос байвал гоож. За байж байгаараа Бэверли. Аав энийг холчил яг мөнгөтэй боллоо. Бернард. Норво, чи манай нөхөр хүү хоёрыг харсан уу? Гүү. Яа, яг муу. Нарва, ахтай хэдэн цаас зайлах уу? Миний хүү нэг мөсөн зайлаарай. Аа, бо яа. Аа, Бэверли Фернандо 64. Яа. Ламбаанда өнөөдөр явж манайд очиж хоноё. Ээ, чаваас тэр надад галзахлаа. Ээжид одоо юу гэж хэлнэ? Ер нь очиж эр хүн шиг хэрэгээ хүлээнэ. Замаараач. Асуудал байна уу амаа? Аа, зүгээрээ өглөө уучлаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Би ирлээ. Я Өө, миний хүү яасан эрт ирж байх юм? Би Ээж нь дэлгүүр гарч ирээд хүүгийнхээ дуртай юмыг авнаа. Ээж хүү нь яваад ирье. Овоо доо миний хүү. Норвоо. За Өндөг будаа аваад хариултаар нь дуртай юм аваад идээрэй. ойлголоо ээж. Хаанаас өндөг будаа олох вэ? Миний бажмийнхан. Наашир будаа идэх үү? Май бүлэг минь. Алив ахиад гаргаач. Норвоо өндгөө шарсан уу? Аа, нэг өндөг үлдээчихжээ. Алив өндөгнүүдээ хаана байгааг хэлчихье. Яа, хөл өвдөд байна. Аа? Хэдэн өндөгний төлөө амьтны аминд хүрэх нь ч бас аашиж юм. Норвоо Юу? өндөг чинь түлэгдлээ. За одоогоо. За намайг уучлаарай. 6, 7, 8. Аа муу дэлсэн давш хүн дандаа дэлгүүр ороход л байж явах юм. Норов хулгай хийх гэж байгаа юм бах та. Муу хямдарсан байгаа шүү. Аа? Аа, зоосоо газар унагчих. Юу ч авалгүй дэлгүүрээс гарвал хулгай хийснийг мэдчих байх. Нэг юм аваад гарах хэрэгтэй. Жинлүүлээрэй. Хүүшээ, гү чи чи мөрөөрөө явж байгаа хүүхдийг яаж байна? Яана, уучлаарай. Би Норовыг мөөг хулгайлах гэж байна гэж бодоод л цогчлоо. Чиний амнаас шүлс гараад байна штэ. Чи хүүхдийг мангар болтол нь цогцлоо штэ. Наадахаас утаалгаж орохгүй шүү. Хөөш, зогс танхай дулаа минь. Миний дүү зүгээр үү? Тарь толгой нь гэмтээгүй үстэй. Гэмт хүн гიშгэх газаргүй шүү бүжин минь. Норвоо чи юу? Аа? Норвоо сайн тод хэл дээ. Багшаа хэдэн төгрөг зээлэхгүй. Уучлаарай Норвоо. Багш нь түрээсээ төлж дийлэхгүй хайртай гитараа зарах гээд л явж байна да. Өө, хайран гитар. Өө. Аа, гитараа хэд өгөх юм? Яа. Оо, ашгүй худалдсан өндөг. Сайхан амттай өндөг бай шүү. Орой ахиухныг аваад ирээрэй. Хаанаас мөнгө олно Педро? Ядаж ганц умдаа уучмаар байх юм. Аа. Ганц аяр болоод ууж гизоо. Сайхан шиг шүү. Ганцан. Аа, хуучин намны үнэр сайхан шүү. Дан. Наадах чинь өнгөрсөн хагас сайны сэтгүүл биш үү? Би хүнд хэлэхгүй. Мөнгөтэй болоод ном байгаа болов? Оо, тэнд байгаа лин майн. Баярлалаа. I know time. Халелуя. Ямар олон ном бэ? Бөгжний зэн, донтолтоо хэрхэн эмчлэх вэ? Цөөвөр Достоевский, Сэг зэм, Ясны 160, дэлхийн хамгийн мүлжүүртэй ном. Ахаа. Яаж мөнгө олох вэ? Гялс уншицгаая. Воу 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 воу. Чи юу хийгээд байна, homie? Энийг судлаад уншиж болох уу? Oh, hell no. Окей. Манайх ном зардаг болохоос уншдаг газар биш шүү. Та итгэхгүй дээ. Виктория ирч гэж. Ай, Виктор гэж чи ямар дан яриад байгаа юм чи? Интернетээс гараад да. Oh my god. Алдартай загвар үүсгэж байна штэ. Манай тэдгүүрээс ном авах юм байлгүй дээ. Над ямар байгаа байх дээ. За. Би лав явж гарын үсгийг авлаа. Худлаа байлгүй дээ. Майн. Аа, сайн байна уу? Дэлгүүрийн нойл хаана байдаг юм бол? Тэнд байгаа эгчээ. Би заагаад өгье. Та надад харин гарын үсгээ өгөөрэй. Тэгэлгүй яах вэ? Дэлгүүрийн эзнийг хэн гэдэг юм бол оо? Царайлаг залуу байлээ шүү. Яна. Oh my god. Би treatment boy. Нөгөөх чинь 0 орчлоо. Таныг асуугаад байна лээ шүү. Аа хэн аа нөгөө загвар өмсөгч үү? Оо ах нь тэнд ном моригчхаж. Зүгээр л ном моригчхаж надад тэр загвар өмс ямар хаваа байх вэ дээ? Амжилт хүсье Big Man. Май цэцэг гарын үсгээ өгөөч. Аа шал тэнэг ч юм уу? Төгсөв. Энэ номыг дуусгасанд баярлалаа. Та одоо яаж мөнгөтэй болох тухай мэдлээ. Энэ номон дээр чи яаж мөнгөтэй болохыг заагаад хаанаас мөнгө олохыг заасангүй штэ. Одоо хаанаас мөнгөтэй болох вэ номыг аваарай. 29 төгрөг гинүү? Анаач мөнгөтэй болохын тулд мөнгө хэрэг болох гэж дэмий цагийн гарз. Аав ээж хоёр хаанаас мөнгө олдог юм бол доо? Дракулд ганцан тайзан бий. Яа, Дракул versus зүгээр л пранк штэ bro. Versus пранк штэ. Өдөр бүр гарч байна. Мөнгөний периодод дуусах мэтээ. Хэнээс мөнгөтэй болох ном Харви Кинегэ номын дэлгүүр 39 төгрөг худалдаанд гарлаа. Яг би та нарт номныхоо 29 дугаар нууцыг үнэгүй хэлье. Энэ бол ажил хийх, таныг ажилд зуучилж байна. Доор байгаа дугаар руу залгаарай. Сохор хүн ажилд авахгүй. Ажил тийм ээ. Байна уу? Би ажил хийх гэсэн. Ажил хүрээ гэж. За, би яваад очъё. Буцаагаад өгчих юм чинь хулгай биш шүү дээ. Ламбагийнхуудаа. Оо, наа миний хөө. Жамжимээ. Үх. Оо, миний хүү залууд ажил асуусан юм уу? Тийм ээ, ажил нугалахаар ирлээ. Иви, иви. Ламбаа гэж хүүхэд найзындаа хоноод алга болчих юм. Эмээн фермдээ хэдэн хашаа хийхэд үүлээ үүдэ тарна. Хашаа барихыг жинхэнэ чадна шүү, эмээ. Иш миний муу хүү. Баярлалаа. Ажил хийвэл ам тасна. Эмээ боорцог хараад ирье. Миний хүү жоохон амраад цай. Жоохон борцог өгчээч. Үдэ удаас хийга тоглоод ирвэ чи. Эртхэн явж ажлаа дуусгая. Иви дээ, иви би нэг гэж. За, бай, цаа. Энд жоохон үлдээч. За, боллоо миний хүү. Ойлголоо, эмээ. Цаг хэд болж байна? Цалин o'clock. Оо, тийш та, тийш. Эмээ бүр мартамхай болцор. За, май. Эмээ авдар авахад ийм л чихэр боллоо. Баярлалаа, эмээ. Гэхдээ би цалингаа мөнгөөр авч болох уу? Цалин? Эмээ, энэ таны дугаар мөн биз дээ? Наа чи мал цөхийн дугаартай хүүхэ. Өө, ажлын зарын дугаарыг буруу харуулаад биччихсэн юм байна л даа. Эйс, чаавас. За, май. Эмээд нь ийм л жоох байна та. За, яах нь вэ, эмээ? За, баярлалаа. Энүүгээр ганц ч өндөг авч хүрэхгүй юм байна. Бинго! Яа, яг очлоо. Ахиад тоглож яг очлоо. Сүржмаа. Алив би нэг үзье дээ. Мөнгө дуусчлаа. Яаж мөнгө олох вэ? Андаа хоёулаа Фернандо тоглоо уучихсан юм шиг наад гэж дараа өөр юм тоглоё. За, андаа. Хулгайч хүүхдийн хурууг нь тайрнаа. Яана, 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 яана. Мацгуу дахин хаашч. Аха. Мацгуунууд гидсэндээ ингээд өндгөөр ирж байна. Өнөөдөр чиний азтай өдөр болол та. Шавай тоо бид жарлаа. Намайг ойлгоорой. Би ч гэсэн гэртэй. Ийм амархан байсан гэж юу? Гэхдээ хулгай хийгч чинь хөдөлмөр шүү дээ. Хүн хөдөлмөрлөвөл хүссэндээ хүрдэг гэдэг байх аа. Азтай дахиа байна шүү. Норвоо хазар дээр чинь цус уу? Аа, үгүй. Хашааны будаг үсэрч гэж. Морвын шарсан өндөг нэг л амттай болоод байх юм. Өө, мэдээ. Миний хараа муудчихсан юм байх даа. Би явж том зурагт аваад ирье. Аав, би аваад ирье. Аа, найдаа ирж байна. Би онгойлгочихъя. Хёндон Жамжи эгчийн азарган дахиа алга болчих. Чи хэрэг мөрдөх үү? Мэдээ шагналтай. Лай. Чамд мөнгө хэрэггүй юм үү? Харин л дээ. Нэг кофе жанагчийн мөнгө ч илүүдэхгүй л дээ. Ёндон чи яаж ажил хийхгүй амьдраад байна? Юу гэсэн үг вэ? Чи намайг Жамжи эгчийн тахиаг хулгайлсан гэж хардаад байгаа юм биш үсттэй? Юу гэж дээ? Зүгээр л нөгөө 7 хоногийн өмнө зээлсэн таваа өгөх юм болов уу гэж асуух гээд. Буржмаа эгч ээ. Та 5 төгрөг зээлэхгүй биз? Эгчийнхээ түрийвчээс авчих уу? Маа найдаагаа. Өө, баярлалаа. За, Норвоо чи.